Сайн байцгаана уу? Та бүхэндээ өдрийн мэнд хүргэе. За, манай 10 3-ны бичээчийн цахим сургалтыг сонгон суралцж байгаа та нартаа баярлалаа. За, тэгээ та нар маань энэ сайт руугаа ороод, одоо сургалтын сайт руугаа ороод хичээлээ үзэхдээ бол өөрийнхөө эрхээр нэвтэрсний дараа энэ My Dashboard гэдэг дээрээ дараад дарангуут таны усаа сонгосон, одоо ингээд элссэн курсүүд чинь ингээ гараад ирнэ. Миний хувьд болохоор яг бүх курсээ ингээ үзэж олон юм олон гарч ирж байна. Таны хувьд зөвхөн 13-ны бичээч гээд зөвхөн энэ дээр нь. За, ингээ гараад ирнэ за. За, тэгэхээр энэ дээрээ дараад хичээлээ үзээ явчихна шүү дээ. За, тэгээд хичээлээ эхлэхээсээ өмнө болохоор заавал энэ удиртгал хичээлийг ингэж судлаарай. За, энд болохоор яг 10 дугаар бичиж сурахын үндсэн арга зүйг нь тайлбарласан байгаа, тийм ээ. Ер нь англи монголоор ер нь яаж бичдгийг гэдгийг энд хэлсэн. За, тэгээд мөн програм дээр хэрхэн дасгал хийх юм. Тэрийг нь бол энд бүсэн тайлбарлаад өгсөн байгаа. За, тэгээд хичээл нэг рүүгээ ороод за, эдгээр үсгүүдээ яг энэ үсгнүүдийн маань байрлал өнөөдөр тухайн өдөр яг ямар хичээл үзэх юм, тэд нарыг ингээд эхнийхээ энэ хичээлээсээ үзэж байна. Тэгээ дараа нь бичих арга зүй нь юу байх юм? Яаж гараа байршуулах юм, тийм ээ? За, энд үзүүлсэн техникийн дагуу бүгд бичиж. За, тэгээ гараа байршуулах ингээд энэ дасгал энэ хичээлээ судалсныхаа дараагаар бол дасгал 1 2 3 гэсэн энэ дасгалуудаа ингээд бичээд явна. За, тэгээд дасгалаа ингэж хийж дууссныхаа дараа чинь ийм үр дүн гарч ирдэг байгаа. Нийт хэдэн энэ тэмдэг бичиж, энэ алдаатай бичсэн үгүй юу гээд ингээд гараад. Тэгэхээр та нар маань ингээд энэ үр дүнгүүдээ ингээд зургийг аваад ингээд энэ 10 орны бичиж цахим сургалт гэсэн энэ групптэй ингээд нийтлээд яваарай. Тэгээ багш нь хурдыг хараад доор нь тэгээд зөвлөгөө өгөх юмнуудаа ингээд явдаг байгаа шүү. За, манай суралцагч нар бол ерөнхийдөө бол ингээд оруулаад ингээд явчихдаг байгаа. За, та нартай амжилт хүсье. Баяртай. Багштайгаа үргэлж холбоотой байгаарай.